За та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгий. Өдөр амралтын өдөр гартан дээрэл амарчаа. Чихтер бас нилээ ядарцаа. Тэгээд нөр тулах уулзалт болсон. Урд өртөхөөс та хоёр дахин. Шинэ цааш та маш хэмжээгээр өсөхөд болтой байна. Тэгээд түрүү чи нөр тулсан уулзалтаар уулзсан усуд ирлээ. Хүзүүллээ. Тэгштгч ороор нь тэр тэгээд хүсвч тах мундаг болсон байна штэ. Тэр илашултын палаан гэдэг байгаа. Тэр шин автын мөний олон хам шинжт болохоор бүхэл хам шинжүүдийн бичиж чад тэгээд палаана хийдэг тийм практик байдаг. Тэр манайхан бас эзэмсэн байна. Тэг өөрсдийнхөө мэдрэмжээр над ийм байна, ийм байна. За өөрөдөө ч их садчихад палаана хийдсэн байна. Уу яагаад бас анхудаа тийм оролцоо болох раазаа нь болох юм байлгүй л яг. Тэгтээ ерөнхийдөө палаана гарсан байна. Аанаас эхлэх нэг эхлэх вэ? Алинаас нь эхлэх вэ гэдэг заавал эмчтэй зөвлөх ёстой гэдэг учраас тэрийгээ асуух. Тэгээд түрүүчийн үр дүнгээр нь биеэр үзүүлэх ийм л өмсөд голдуу ирлээ. Ирлээ. Хоёр дахь удаагаа гэсэн. Уулзчаа. За хоёр. Эрдний үрлэгийг бол 3 4 6 уулзсан ч юм бай. Сайхан болсон. За анх удаагаа ирж байгаа талаас илүү анх удаагаа ирж байгаа. Ийм өмсөд таны орон нутгаас маш холон хоёрлээ. Хорчлаад нэг уцтай төчөөлчдөг болохоор амар байд юм л дээрсэн. Нэг тэргээ тааруулаад хоторон орон орох ажиллаа ингээд тэрүүнтэй цогцоолаад ингээд ирээ уулзчихдээ. За сэтгэл их хөдөлцөд юм байна би ч гэсэн бас сэтгэл хөдөлдөг уулзалтаа. Тэгээд зөөр шалгаа юмнуудаа бичүүлээл хэлээл зороо бичүүлж яваал нөгөөрөнд нь ороод танга авчин ийм л юм байна. Энэ Канадын туршлага байгаа маань ингээ онлайнаар хүн үзэж таарч Канадч. Дэлхийн нэрмжит шанал авсан тэрөөгөр. Ванкувер хотод төгсөн ш тэр шагнал. Тэр чи ерөөс тэр чигээрээ цахим болцсон юм тинэ. Тэр имлийн юмнууд ерөөс чагнуураар чагнуураар үсхий чинь одоо бас нэг яахгүй. Тэр Канад бол чагнуураар үсхий нэг яадаг юм бэлээ яа гэвэл гарцаагүй л тэр эмнэлэгт хэвч байгаа гэж тэр улсуудаа үүсэх тийм шаардлагатай тийм нүд үүсэх болохоос тэр шагнуураар олж авч байгаа мэдээллээс хэдэн 100 мянга дахин илүү нарийн мэдээлэл авчиж байгаа учраас шинэлгээгээр авчиж байгаа учраас тэр шаар нэг хэрэглээд байдгүй тийм бил тийм болж байгаа юм гэрээ одоо тэр одоо энэ пресс релизээс сонсоод байгаа. Аа тэгээд хэд хэдэн бүлэг хүмүүс ирлээ. Занхлах нь одоо ерөөсөө нэг 3 4 5 зарим нь 10 хүний ингээд юм барьцсан төвтөр төр бичээд авцсан. Тэгээ төлөөлөл маягаар ингээд сум орн утгаас үрээд ирд юм байна. Хатаас ч гэсэн. Тэр бол та би буруутахгүй л байгаа. Яг тэгвэл тэр зөөр чинь өөрөө хуур утлаа зөөр байна гэж байхгүй шүү дээ. Их чих намнаас гарсан чи өвгдөх намнаас гарсан чи ахトゥ их намнаас гарсан чи зөөр л зөөр бол адилхан тэгээд биш мэрэглэн өмлөхөр хитэн зөөр жоол тхүлэл хэлээдвэл тэгэл ойлгочих жоо чи тэн дээрөөс санаа зовдох юм байхгүй. Тэгээд тэд нэр хэм бишширцэн ингээд төлөвлөл маягаар ингээд авчтай мэд тэглээ тэглээ гэл нэг 50 гараа явчихдаг л юм. Жаастаа юмд төрүүлж орох их дуртай хөөдөн дээр бас л юм болсон гинэ дараа нь сонслоо вичи орох хөстө би орох хөстө гэж ихэлж л орох л тийм ята шт манай монголч. Тэгээ бас чи яагаад удаад байгаа юм хөөдөө яах тэгэл тийм амьдрал хэлж тэгэл тийм байна тэгэл дугаар энэ төр тараас байлээ. Тэгээ одоо дараагийн уулзалт бол маш их хэсэгл шинжтэй болчлоо одоо. Би бас өөрийнхөө аюу бодохгүй болохоор одоо нэг юу тогтоох яах вэ гэж бодлоо байж. За нэг юм байна. Тэгээд гол төлөв нь тархитлагын асуудалтай нэмэгдчихлээ шүү. Энэ одоо нийгмийн готрлаас л болоод байлтай байна. Сэтгэл санааны сэтгэлийн ямарлт орчих тэгэлээд эн сэтгэлийн хямралд очихоос нөгөө энэ дотор тархины дотор чинь хөрөл саатлын процесс явж идэг. Тэр хоёр чинь гормон авах хэвээр гармони гэж гармони гэж авах хэвээр. Тэгэл алдагдал нийсвэл хөрөлдөх гэжтэй шээсвэл эсвэл парасимпатик доошоо гал. Гэт ийм л юм болчих гэдэг.
Тэгэл тэр чи форст эрүүл бишл болчихж байгаа ажиг тавтал. Олон удаа тавтагдвал эмгэгшин шүү дээ. Тарих шүү дээ, тарих. Тиймэрхүү бас одоо 12 пар нэрүү саадсан ч байна. Бас өрөвсөлтэй байгаа хөө ирлээ гэдээ маш хөвддөг шүү дээ. Тэнд чинжаал хөвдөлтөд үчийн танд орцсон байд шүү дээ. Аимшигтай өвн. Одоо хүмүүсд хамгийн их хөвдөлт өгч байгаа хоёр хоёулын дээр нь хүн ирсэн. Хоёр юм бол тэр нөөрийн мэдрэл өрөвсөх. Тэгэд хоёр хоорондын хана нэрв гэж хэдэв. Нэрв чи өөрө ганцхан гэдэл тахвал ингээд шулуун ингээд тахвал нейрон тахвал гэдэг ингээд шулуун канал байдаггүй шүү дээ. Нэрв чи янз янзын аксатай байдаг. Янз янзын хэлбэрээр дүрсний. Хавиргын хоорондын нэрв бол ийм хана байд. Хана нэрв. Амсгаа авч тэлж авсгаа амсгаа авч гаргаж энийг зохицуулж яддаг нэрв байхгүй. Энийг цаанаас нь хийж өгч яддаг нэрв. Тэрээс энэ ам ангид өөрө гэдэг амсгаалаад байгаа юм биш. Эхлээд тэр ханан нэрв ажиллаж ийж амсгал авч амсгаа гаргаж байгаа. Тэр өрөвсгөө бол амсгаа авчихад хэцүү чадахгүй шүү дээ. Аимшигтай өвдөлттэй. Тэгээ яг огт хөдлөхгүй нэх гүнзгий амсгаа авахгүй гэсгээд байгаад байвал өвдөхгүй. Жаахан хөдлөхөд л тэгэл юм чинь энэ рүү чинь зүгээр хутгалж байгаа юм шиг л тийм. Мэтэр өвдөлт өгдөг учраас шинжаал өвдөлттэй гэж ингэж нэрлэдэг. Тэ энэ өөрөвсөд хэцүү шүү дээ. Тэн дээр яа одоо нервний өөрөвсөл нийлээ юм уу? Өөр ямар ч арга байхгүй өвчин амтах юм уу? Ямар ч арга байхгүй. Тэгээ энэ ардын арга байт. Ардын явахтай чинь яг терапи хэрэгэлдэг арга байхгүй. Тэ энэ гурван хурууга ингээд тэгшилж бариад тэгээ энэ хавиргны чинь юу энэ хавирга ч өөрөө мэдрэгдчихэж шүү дээ. Тэр хавирга хоорон дурна гэж гүйлгээд үзэхэр хаана өрөвс нь мэдэгдэн яг тэр өрөвсөл дээр нь нэлээ хүчтэй дараад ингээд хөдөл арьсны дээрээс нь наашин цааш гүйлгэж хөдөлгөн үнэхээр өстой ойрдуу тавтал өвдөн гихтээ дэйлэрч шдэг. Тэгээ сайн тэг өрчих юм бол гайгүй болоод ямаргаш зүгээр болчихдог. Тийм юм байна. Тэрийг зааж өглөө. Тэгээд голтуул энэ багны хавиргааны нэрөөл орж ирдэ ш, эмхтэй хүн бол хөхний цагаар орж ирдэ учраас зүрх рүү хатгачлаа гэж тэгж андуурдаг тал байгаа. Ийм юм. Тэгээ мэдхэд амархан ш, хөхөө барьчаал хөдлөхөөр л зүгээр амар өвдчихвэл тэг зүрх бишлээ. Хавиргаар дээр. За ийм юмсад ярьж ах юм. За тэгээд хашл нөгөө уламж хашл туурал хоёр л да мэдээж хөхтүүдэд дагуулаа идэв болчихоо бас. Хүүхдүүдэд дагуулж ирээд үзүүлээд энийг яг уу энэ мөн үү нөгөө лүпус мүпус эвчтэй нөгөө аймар вирус нь мөн үү бактери байна уу эсвэл аль нь харшлын шинартай байна уу гэдгээ үзүүлээд тэр чинь нөгөө илаашулдаг эм дангууд нь өөр өөр учраас тэ үзүүлэх зөвлөлтө үзүүлчих яахгүй бол зарим боруу юмд нь зарим сургаар очиж юу очиад тэгээд дууралтай харшил зүгээр харшлын юм утсаас болоод нөгөөдг нь олон сэтэрэд гитсэн ч юм байна шүү. Гэтэ яхаа тэр тэг сольж ууснаас болоог зүгээр ер нь угаасаа л тэр чинь арьсны тууралтыг бол та гайгүй гайгүй итгэхэд байгаа байна гэдэг ааш тийч одоо хүнсүүдийн үнэлэлтээр бол тэр нь судлаад ингээд тэр өгнөөс болоод ингээд амжилттай цааш нь үзээдсээр 70-80% байгаа юм байл. Тэгэхээр тэр 20-30% азгүй 20-30% орцсон ч юм бас итгэхгүй сэтэр цааш сэтэрлт бол биш л тээ халтварлалт байгаа юм. Хуучин сэтэрнэ гэдэг юм бол байхгүй тэр нь ингээд бор сорь болоод юм уу гэвэл яг шинээр гарч ирчихвэл халтвар аваад байгаа байхгүй яа эдсээс эдсээ халтварлаад ингээд. Тэр нь илүү гараад байна гэдэг чинь эсвэл цусны дотор хитрхи хоромтлогдсон байна. Гадагшлуул чадаагүй шээс хөлсөр гадагшлах хэвээр тэрэн гүйц чадаагүй. Тэгээ нөгөө эрдний үр савы нэнгүүт ингээд бактериал гараад ирч байгаа байж болно. Чи яан занцэн шалтгаан байна. Биеийн дархлаа унцсан байж болно. Дархлаа нь биений хэсэр хитрхи ингээд дархлаа дархан гүлэх гэт манах тийр өгцсэн юм бил. Тэгээ дархлаа нь биений хэсэрг тавтлаад байгаа тийм байгаа байж болно. Ян занцэн шалтгаатай байдаг байх гэж бодож. Тийм бол байна. За ингээд ерөнхийдөө бол хүмүүсүүд бол палана хийчихэж гэдэг чинь бол өөрөө өөрсдөө эмчилгээд ойрхон байна л гэдэг юм. Автоиммуны өвчин чинь нэгэн тал эмнэл зүгээр эдгэмж байхгүй, эдгэхгүй, эмчилгээгүй юм чинь өөрсдөө л одоо ямар сонгодог ардын арга тэрүүгээрээ яваа л гэж Гэбрээ Есүс ч хэлсэн шүү дээ.
өөрсдийнхөө аргаар яваач та эмчилгээ байхгүй энэ 80 өвчнийг бид нэр эмчлэх гэж ингээл концепц янз бүрийн гараалаа зарим ч эмчлэгдэж эхэлж байна. Гэхдээ тэр ардын дээр олон суу мянган жилээр уламжлагтаад ирсэн энэ аргаа хэрэглээл гэж хэлсэн байна шээ. За ингээд нэг иймэрхүү байна зүгээр яривал бас ярихны юмнууд байж л тэр хүмүүсөлтөө маш их уулзах гэж яарч уулзах гэж тэгтийн байна гэд ойлалах ята би бол одоо мэджил орч дотроо өөр өвдөл сонсчихш тэрэж гэхдээ за тайвшрал гэж хэлж болтгүй л болохгүй болон сайжлуулдаг л байна. Тэгэл ойлхын 3 жил өөрсөлтөө санаандгүй явж чад сангаар нэг оройтой ирнэ гэж одоо орсон ч харин энд одоо ч дугаар бичихээ надад бусуухан бичүүлж яадаг болчлаа. Энд ертөнц төр хамгийн ачаалтай хүн бол би гэж хэлэл ойлгох. Тэгэл энэ Монгол юм гэдэг ийм аймаар явах тийм сайхан ичдэг панац гэдэг ба штэ. Панацсан байна гэдэг л Монгол хүн өөрөө мэдэрч яах гэдэг шиг ийм сайхан юм гэж хаар байх дээ. Чаргалтай ардмал гэж хэлээ. Панац гэдэг нь грекд тэ эртний грекийн тэр юу гэдэг вэ сэтгэгчтэй эртний грекийн сэтгэгчтэй их судалж байсан байлээ. Хүнийг хүнд одоо ингээд өвчин шалгаа орж ирж байгаа бол тэрийг эдгээдэг ямар нэг гайхамшигтай ямар ч юм эдгээдэг гайхамшигтай тийм юм байх ёстой гэж ирж байсан. Тэр юм дотроос панац гэдэг нэр томьёо гарсан байл. Ич хэдл гэсэн юм. Ич хэдтэй хамгаахчл гэсэн юм л. Тэгээ Монгол юм панац. За энд алимент нэг мэдээллийн чанартай нэг хоёр төрлийн юм л чөө. Тэгээ өглөө өчигдөр энэ бичлэгийг хийж чадаагүй л дээ ядраад удаад гэсэн. Тэгээд өглөө устал хэдэн цаг чатал ирчих. За 2-3 цаг ер нь ирдээ. Тэрнээс олон. Тэгээ хараацсан чинь одоо нэг цоорхол шиг юм яваад байна. Таны хийрэн л хэл ярьцгаа. Түүнэн яг бодтой сонссон бичсэн юм ойлсан юм алга байна. Тэгээ нүний юм байна бодлоо юм байна та нэг бодтой мэдээхгүй бол гэсэн юм асуултад. За энэ төлөө нэг хариу өгчээ. Ер нь бол очно гэдгээ бол шууд хэлчээ. Та хуцаа бол сайн мэдэгдэхгүй байна. 8 сарын сүүлчээр байх. 8 сарын сүүлчээр би 2 юм өдр гаргаад тэ уулзчих ёо цаа гаргана гэж бодож байгаа. Гэхдээ одоо тэр одоо бид нар ч нэг хүний нөмөрөнд нэг амар гэдэг зоч дуудлын нэг 3-4 аавал ингээл байцгаж байгаа юмсууд шүү дээ. Тэгээ хүний юм дотор байхч бас их зовлонтой төвхтэй юм байдаг. Бүгд мэдчихэе. Өөрийн дураар нэг сайхан өсөлтэйг нэг 100% жишээл ингээл уулзчихл байхгүй тоо өөр газар ирдэг юм яа гэм бол. Тэгээ нэг ядаж яаж ийж чад нэг тасда курэж гал нэг өөрийн гэсэн орон байртай боллоо. Тэр матер юм их Монгол гэдэг байгаа. Тэнд тэгээ одоо хөнгө засвар хийгээд тэгээд нөөж орно одоо дараагийн өөр тол уулзлт тэнд болно. Яг Монголд очичвал тэрийг нэг сайхан нээж бариа тэгээд нэг хүмсөдтэй уулзчих гэж байсан. Том заалтай юм лээ. Тэгээд заал маалын юу яах тэр эзэмшгэж шүмшгмөг төргөд хэлчлөө. Тэгээд тэр арын өрөөтэй юм билээ. Арын өрөөнд нь оруулаад хүмсөд үзээд байгаад би гол нь лекц уншихгүй шүү дээ. Зөвлөгөө өгөхгүй. Тэр яг нь мэдээллийн чанартай нэг энэ хоо юм хилчил тэгэл хүмсүүдтэйгэл би толж нөр оо онлайн нөр тулах байсан бол улаан нөрээр тулах нэг ийм юм хийх нэг арын өрөөтэй тэр өрөөнд нь тэг хүмсүүд үзэж барина. Ингээд нэг хоёр өдөр сайхан таах үүтэй ингээд уулзалтах хаа гэж ингэж бодчихээ. Тийм цаг гаргана. Тэгээ ер нь хотод бол байхгүй өдөгөр л байл гэж төлөвлөж байгаа. Одоо аим ганц аим гэр яваа болгонч гэдэг юм аймгаар болгонд би нэг ямар санагтал идэх болгоцлонгээр явчихдаг юм шиг байна. За нэг иймэрхүү төлөвлөгөөнийхөө тухай нэг хэлчихье. Ямар ч байсан энэ өмсүүдийн тэр цуурхал юм уу юу юм бодтой юм уу гэдгийг ингээд хаглаад байгаа гэж байна. За
За дараагийн нэг асуудал бол мэдээллийн чанартай юм аа. Цэвэр төрөнд нь нэг нэг хэл аман дээр аман дотор амны хөндөд гардаг нэг юу нь мэддэхгүй бактери байна. Америкийн нэгдсэн улс Сэн эрдэмтэд илрүүлчихээ. Америкийн нэгдсэн улсаас өөрөөс нь гаралтай юм байна гэдэг мэдээлжсэн та. Манай Монгол хөвгөтд алдсан, алдвар авцсан баг. Яаж ямар санаа яваа тэгээ алдвар авчдээ хэвээр сайн мэдэхгүй байна. Хэлж чадахгүй байна. Ямар ч лээс хөвгөтд оолал имчилгээ ятаж ханшид тогтох гэж чадахгүй яваад байгаа. Өдөө нэг хөвгөт. Там хилэн дээр нэг гарцаасан цагаан юм гарцсан. Хөвгөт яаж хоол идэх бодоод үзтээ. Тэр бол нөгөө шинэ 17 вирус гэж нэг юм яриад байгаа шүү дээ. Тэр ка аюу X вирус гэж хэлсэн. Тэгээ ямар ч хэсэн X вирус нь ганц вирус, бүлэг вирус байгаа юм байна. За тэр бол тэгээд судлагдаад тэгээ гарчих واخ. За туурал төвш юм байлээ. Хүнээс хүн талдахгүй юм шиг байлээ. Эдсээс талддаг хэсэг нь сайн мэддэхгүй. Одоо тэгээ хэлэн дээр байсан юм нь Чавчин дээр ч юм уу портотокс гэхэл ингээд дэше гараал ирүүлдэг. Тэгэлэд сэсэс талддаг л бол таарах гэдэг. Босгол байх л. Стофонд мэдээлт тоолно байна. За өөр нэг асуудал бол тэр Тайландын вирус гэж шумуулын вирус гэдэг юм гарсан байна. Нэг дэлхийн даяар л анхааруулж байна. Суулаал бол тэгэл вирус гэдэг юм. Тэрээ сармагч гаскогид тал дэлгэрсэн гэдэг шомолоос тэр тайланд вирусэн гэдэг. За марайхч л та эрсдэл суур амьсгалт гайгүй зүтэй. Гэхдээ тайланд марайхч их явдаг шүү дээ. Энэ дээр бас нэг анхаарч зүтэй энэ шомолын молныхаа тос усыг сайн дүрхт юм уу яадаг. Гадаа гарахтаа ямар ч асан шомолын тос дүрхэж болохгүй л болохгүй болчлоо. За өөр нэг вирус ооц вирус гэдэг. Ооц вирус ч хуучин байсан юм уу? Үхлийн вирус биш. Тэр тайланд их бол үхлийн юм л. А энэ бол үхлийн вирус биш л байсан гэсэн чинь юм. Япотоноос орчлаа. Тэр нь хачигнаас гаралтай, аймаа хөлтэй хачиад, талдаа дөрвөн хөлтэй, хар хөлтэй хачиад. Тэрнээс хацуулцсан юм байна. Жилийн өмнө хацуулсан. Жилийн өмнө нас орсон. Настай тал настай байна. Тэгээд юунаас бол нас орно гэдэг нь шинжлэхдэггүй. Шинжилгээгээр гарахгүй байсаар гал сайн харин санаандгүй арьсан тэр хацуулцсан сар байна. Гэл тэрийг нөгөөл тэгэл хацуулцсан л байсан. Тийм юм байна гэхээр бас нэг өдөө гадаа амарчаа. Монголчууд байсан. Майхантай гэвч гал ус руу хөлнцөхгүй дүрсөв чи те манайчтай те. Бас тэг хөлтөө юм оголж гүд юм уу яа гэдэг одоо. Тэг манайд бол гайгүй үст те. Ийм ор амсгалтай газар бол гайгүй шүү дээ. Тийм халуун орны вирус. Тэгтээ тэх нь гайгүй. Бас гэж аа. Тайшруулахын систем тэгтээ болгоомжлол ил үтхгөө. За гээ нуда гэвчлэгийг хөөгөр өндөрлөе доо.